Хүүхдүүдэд өнөөдөр уусгач нар ба уусгач нарын үр журийг загварчилж үзүүлье. За бинар нэгдлүүдийн хувьд болохоор бинар нэгдлийн жишээнд бол мөнгөний хлорид, мөнгөний йодид, литиум фторид, барийн сульфат, кальциум карбонат, хартугланы сульфат зэрэг бинар нэгдлүүд орох нэ. За бинар нэгдлүүд нь болохоор А, Б гэсэн загвартай ерөнхий загвараар бичих юм бол уусгах тэгшдэглийг нь тэнцвэрийн тэгшдэглийг нь бичих юм бол ийм хэлбэртэй бичигдэнэ. Энэ тэгшдэглийнхээ ууссан хэмжээг AB бодисоос S хэмжээтэй ууссан гэвэл А ион нь S, B ионы хувьд S хэмжээгээр ууссан байх нэ. За тэгвэл энэ дээр KSP буюу уусгач нарын үр журийг нь бичвэл А ионы концентрацийг үржих нь B ионы концентрац ингээд S-ээр уусгач нараараа орлуулад бичих юм бол KSP нь S-ийн квадрат гарч байна. За эндээс S-ийг олохлоор язгуурын дор KSP гарч байна. За энэ бол бинар нэгдлийн хувьд гарч байгаа уусгах чанар юм аа. За ямар ч нэгдэл дээр болохоор KSP-г нь бичгтээ ийм хэлбэрээр бичиж болно гэдгийг та нар ойлголоо. За дараа нь болохоор AB A2B болон AB2 гэсэн нэгдлүүдийн уусгах чанарыг бичье. A2B нэгдлийн жишээнүүд бол мөнгөний сульфат, мөнгөний сульфид, мөнгөний карбонат гэсэн нэгдлүүд байна. За энэ нэгдлийн хувьд тэнцвэрийн тэгшдэглийг бичих юм бол энэ хэлбэртэй болно. За S хэмжээтэйгээр A2B хатуу бодис ууссан гэж үзэх юм бол 2S-ээр А ион үүснэ, S хэмжээтэй B2 ион үүснэ. За энэ нэгдлүүдийн хувьд KSP буюу уусгач нарын үр журийг бичих юм бол А ионы концентрацийн квадрат B ионы концентрац болно. За ингээд S-үүдээр буюу уусгач нараар орлуулж бичих юм бол 2 А ионых бол 2S-сэн 2S-ийн квадрат. Энд байсан зэрэгт энд зэрэг болоод ирж байна. Коэффициент бол энд зэрэг болж ирж байгаа гэдгийг та нар сайн хараарай. За B ионы хувьд бол S байна. За тэгээд 2S-ийн квадрат гэхээр 4S-ийн квадрат болно. 4S-ийн квадратыг S-ээр үржихдээ зэргүүдийн хооронд нь нэмдэг байгаа. Тэгэхээр 4S-ийн куб зэрэгт гарна. За эндээс уусгач чанар буюу S-ийн олох юм бол 3 язгуурын дор KSP хуваах нь 4 болно. За AB2 гэсэн нэгдлүүдийн хувьд болохоор жишээ нь хартугланы фторид, хартугланы хлорид, цэцийн гидроксид, кальцийн гидроксид, хартугланы йодид зэрэг муу уусдаг нэгдлүүд байна. За эдгээр нэгдлүүдийн тэнцвэрийн тэгшдэглийг бичих юм бол энэ тэгшдэгэл гарч ирж байна. За эндээс AB2 гэсэн нэгдэл S хэмжээтэй уусгаад А ионы хувьд бол S хэмжээгээр үүснэ. B ионы хувьд бол 2S хэмжээгээр үүсэх нэ. За ингээд KSP буюу уусгач чанарын үр журийг нь бичих юм бол А ионы концентрацийг үржих нь B ионы концентрацийн квадрат болно. За S буюу уусгач нараараа орлуулж S-ийг үржих нь 2S-ийн квадрат болно. За ингээд бичгээр мөн өмнөх загвартайгаа адилхан энэ бол 4S-ийн куб зэрэгт гарна. Үүнээс S-ийг олох юм бол 3 язгуурын дор KSP хуваах нь 4 гэсэн энэ томьёо гарч ирнэ. За тэгэхээр энэ хоёр загварын хувьд бол илтгэх юм байна тийм үү? Ионууд нь бол 3 мол ион үүсэж байгаа учраас S-ийн хэмжээ бол бичигдэж байна. За дараа нь A3B нэгдлүүдийн загвар дээр нь бол мөнгөний фосфат, литиум фосфат зэрэг муу уусдаг нэгдлүүд багтах нь. За тэгээд тэнцвэрийн тэгшдэглийг нь бичвэл энэ тэгшдэглээр илэрхийлэгдэн 3 А ион бол 3 мол үүсгэх нь. За ингээд A3B гэсэн хатуу бодис S хэмжээгээр ууссан гэл А ион бол 3S, B нь бол S хэмжээгээр үүсээд за ингээд KSP-г бичих юм бол 27 S-ийн 4 зэрэгт үүсэж байна.
За үүнээсээ S-ийн хэмжээг буюу уусгах чанарыг олохдоо дөрөв язгуурын дөр KSB хуваах нь 27 байх нь. За А, Б, 3 гэсэн нийтлүүдэд болохоор төмрийн фторид, хромын гидроксид, хөнгөн цагааны гидроксид, төмрийн гидроксид зэрэг муу ус нийтлүүд багтах нь байна. За эдгээр нийтлүүдийн тэнцвэрийн дэгсгэлийг нь бичих юм бол энэ дэгсгэлээр илэрхийлэгдэнэ. За А, Б, 3 гэсэн нэгдэл S хэмжээгээр ууссан байвал А юм бол S хэмжээгээр Б юм бол 3S хэмжээгээр үүснэ. За ингээд төгсгөлүүдээ бичих юм бол S-ийг үржих нь 3S-ийн куб тэнцүү 27S-ийн 4 зэрэгт гарна. За ингээд S-ийг нь олох юм бол KSB 27-д хуваагаад 4 язгуурын нас гаргана. За мөн А3, Б2 гэсэн нэгдлийн уусгах чанарын бичиж. За энэ загварт бол юу багтах вэ гэхээр кальциум фосфат, барын фосфат, царийн фосфат, цэсийн фосфат, хар дуулганы фосфат зэрэг муу усдаг фосфатын давсууд багтах нэ. За эдгээр энэ тэнцвэрийн дэгшлийг нь бичих юм бол энэ загвараар бичигдэнэ. За S-ээр илэрхийлээд бичих юм бол A3, B2 гэсэн нэгдэл бол S хэмжээгээр ууссан гэж 3S А-ён 2S Б-ён уусна. За уусгах чанарын үржүүрийг нь бичих юм бол 108S-ийн 5 зэрэгт болж байна. За үүнээс S-ээ олох юм бол 5 язгуурын дөр KSB хуваах нь 108 гарна. За эндээс та бүхэн энэ нөгөө А2 Б3 гэсэн ийм нэгдэл бол байдаггүй. Тийм учраас тэр загварыг илэрхийлж бичээгүй юм аа. За энэ бол 5 молион үсгдэг нэгдлүүдийн хувьд л ингэж бичигдэж байна гэсэн үг. За ерөнхий загварчлаад бичих юм бол АБ гэсэн нэгдлүүд нь бол энэ коэффициент нь бол энэ индекс энд коэффициент байдлаар ингэж бичигдээд ингээд ерөнхий тэнцвэрийн төвшил бичигдсэн. Эндээс бол S хэмжээтэй нэгдэл уусгаад AS үсэд B нь бол BS хэмжээгээр үүснэ. За эндээс бичих юм бол уусгах чанарын үржүүр KSP гэдэг бол А ионы А зэрэгтийг үржих нь Б ионы Б зэрэгт уусгах чанар нэмэх нь А дээр нэмэх нь Б гэсэн зэрэгтээр уусгах чанар нь бичигдэнэ. За ингээд бичих юм бол S-ээ олох юм бол AB язгуурын дор KSB хуваах нь А-гийн А зэрэгт Б-гийн Б зэрэгт гэсэн тоо хуваахад ямар ч тэгшгэлд орлуулад бичгэд болох нь байна. За энэ тэгшгэлийг та бүхэн тогтооод авсан байхад болно гэсэн. За эсвэл одоо 2 ёо үсэж яхад яах нь 3 ёо үсгэхэд яах нь гэдгээрээ бас мөн бичиж болно. За гэртээ болохоор юу иж ирэх вэ гэхээр эдгээр нэгдлүүдийг та нарт өгсөн байна. Энэ нэгдлүүд бол муу усдаг нэгдлүүд юм аа. Энэ нэгдлүүдийн уусгах чанарын үржүүрэг өгсөн байна. Та нар үүнээс S-ийг нь S буюу уусгах чанарыг нь олж ирээрээ. Эхлээд бол тэгшдэглээ бичин, дараа нь бол KSB-гийн бичин, үүнээсээ S-ээ олж ирээрээ гэсэн үг. За баяртай, амжилт хүсье.